манай эдийн засгийн хамгийн том салбарын нэг болж болох энэ зүйлийг зөвхөн улсаас удирдаад явах юм боломж. Туйлын хомс. Дахиад хэлэхэд энэ аялал жуулчлал өгдсөн тэр нь томоохон үр гүйцэтгэдэг улс орнууд бол ийм өөрсдийнх нь зохион байгуулалт байдаг. Энэ өөрөө олон ачааллыг өөр дөрөө авч төрөөс төвтөө заавал холбогдоод элдвэр амжилт болоод байхгүйгээр ажлын зохиолоход маш том үүрэгтэй байт юм байл шүү. Тэгэхээр энэ баг холбоо хэрэггүй юм шиг эсвэл зарим юмын зөвхөн төрмөөр нь зохицуулаад явах нь бол бас жоохон учир дутагдaltaй. Энийг тэр байнгын хорон дээр ярихтай та нар бодно үзье. А зүгээр хэлэхэд одоо ингээд энэ хууль ингээд батлагдчихвал одоо өнөөдөр байгаа тэр мэрэгжлийн холбоогоо дахин хуралдуулаад одоо зохион байгуулалтанд оруулаад байх юм гарахгүй байлгүй дээ гэж бодож байна. Тэр холбоо нь өөрөө гарсан хуулинд зохицоод юмудаа хийгээд явна ус. Тэгэхгүй хууль гарсан одоо ингээд дахиад тэр холбоог нь шинээр байгуулах нь тэргүй бас л нэг. Надад бол тэр холбоотой хамаатай юу ч байхгүй.